Доктортой амжирхан 3 төслөөс орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлтийн шатанд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх зорилгоор нутгийн хөгжилд иргэдийн оролцоо туршилтын дэд төслийг өнгөрөгч 2018 оны 5 дугаар сард Баянгор аймгийн Бүрэн Марал суманд амжилттай хэрэгжүүлсэн бол энэ удаа орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн бүтээн байгуулалтын ажилд хяналт шинжилгээ үнэлгээ хийхэд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх шинэлэг санаачилгын нутгийн хөгжил ба иргэдийн хяналт туршилтын дэд төслийг энэ оны 9-р сарын 17-ноос 10-р сарын 30-ны хооронд Баянгор аймгийн Заг суманд амжилттай хэрэгжүүллээ. Баянгор аймгийн Заг сум нь 256,000 га газар нутагтай Баянболог, Баянулаан, Чандман, Ново, Залаа Ово зэрэг засаг захиргааны 4 багтай нийт 2,093 хүн ам 117,000 гаруй толгой малтай аймгийн төвөөс 200 км-ийн зайд далайн түвшнээс дээш 2,100 метр өргөгцөн тал хэрийн бүсэд оршдог сум юм. Тус төсөл арга хэмжээ нь орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтын ажлын гүйцэтгэлд явцсан хяналт шинжилгээ үнэлгээг иргэдийн оролцоотой хийж үрдүнг иргэдэд ил тод хүртээмжтэй үнэн зөв мэдээлэлх замаар иргэн төр хамтын ажиллагаа тэлцлийг нэмэгдүүлэх цаашид иргэдийн оролцоотой хяналтын хорог тогтмол ажиллаулж орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын ажлыг чанартай өргөжтэй хийлгэх зорилготой юм. Нутгийн хөгжил ба иргэдийн хяналт туршилтын дэд төслийг 3 үе шаттайгаар зохион байгуулсан. Эдгээр ажлуудаас ихний арга хэмжээ нь нутгийн хөгжил ба иргэдийн хяналт дэд төслийн хүрээнд хяналт шинжилгээ үнэлгээний тухай мэдлэг болгох сурвалтыг энэ оны 9-р сарын 19-20-ны өдрүүдэд Заг сумд зохион байгуулсан юм а. Сургалтанд иргэд төрийн албан хаагчид, төрийн бас байгууллагуудын төлөөлөл, сумын засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, төлөөлөгч, тэргүүлэгч зэрэг 30 гаруй хүн оролцож, тэдэнд орон нутгийн хөгжлийн сангийн зориулалт журам, иргэдийн оролцооны талаар болон хяналт шинжилгээ үнэлгээний талаар үндсэн ойлголт, хяналт шинжилгээ үнэлгээ хийх арга аргачлалын талаар сургалт хийж сургалтанд оролцогчдыг чадварчилсан байна. Орон нутгийн хөгжлийн сангийн хэрэгслэр иргэдийн оролцоог нэмэгдүүлэх шинэлэг санаачилгын эсвэл одоо хэрэгжиж байна. Дайны сургалтаар бол одоо орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн хөрөнгө оруулалтын эсвэл хөтөлбөрт одоо хяналт шинжилгээ хийх, заамаг хийгдсэн ажилдаа үнэлгээ хийх энэ сургалт чадахыг одоо иргэдэд болох энэ зорилготой сургалт зохион байгуулагдлаа. Мөн сургалтад оролцогчдыг 2 багт хувааж орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдсэн 2 төсөл дээр хяналт шинжилгээ үнэлгээ хийх, гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтийг гаргах, хяналт шинжилгээ үнэлгээний удирдамж, ажлын төлөвлөгөө боловсруулах болон тайлан бичих зэрэг 3 дасгал ажил хийлгэж, дасгал ажлаа танилцуулж хэлэлцүүлэн датлагжуулсан байна. За, өнөөдөр Баянгор аймгийн Заг суманд хяналт шинжилгээ үнэлгээний шинэлэг санаачилсан төслийг хэрэгжүүлж байна. Доктортой амжилтгаа 3 төслийн хүрээнд. За энэ хөтөлбөрийн сургууч хөшөөр бол миний бие ажиллаж байна. За сургалтын зохион байгуулалтын 1-дүгээрт онлайн мэдлэгийг хян шинэлгээ, шанал салгалтын ялгаатай тал, за хян шинэлгээ үнэлгээ, үнэлгээний одоо ялгаатай тал энэ болгоныг одоо оролцогчд нь мэдэж авсан. За өмнөх тулгуурлаад бид нар бол шин шинжилгээний үнэлгээний шалгуур үзүүлэлтүүдийг гаргаж үзлээ. За ажлын өдөрдмжийг бид нар босрууллаа. Ажлын өдөрдмжийн хүрээнд тайлангаа бичиж сурлаа. За ингээд энэ Заг суманд зохион байгуулагдсан сургалтанд 2 ажлын хэсэг бол оролцогчд маань анкетийн арга, фокус бүлгийн ярилцлага, ганцаарчлан ярилцах, баримтчлал үнэлгээ хийх арга, за харилцалтын арга, за мэдээлэл цуглуулах, мэдээлэлдээ дүн шинжилгээ хийх гэсэн юм судалгааны тодорхой аргуудыг ашиглан 2018 оны орон нутгийн хөгжлийн хөрөнгө оруулалтаар төсвийн 7 байгууллагаар үзсэн камержуулах үйл ажиллагаанд хяналт шинжилгээ үнэлгээ хийлээ. За 2017 онд хартагдсан санал санаачилгаар одоо бас энэ хогийн машинтай болох санаачилгаа гардагдсаас гарч ирсэн. Үүнийг одоо багийн иргэдийн нийтийн хурал дэмжиж бас эренбэлж гаргаж ирээд энийг хамгийн газар дээр бас иргэдийн хуралд гэнэ тэргүүлэгчд өргөн баригдаж энэ үл одоо хөрөнгө орон нутгийн хөгжлийн хөрөнгөөр энэ одоо хогийн машины үйл ажиллагаа явагдсаа энэ үйл ажиллагаан дээр одоо бид хүм бас жолоочтой болон энэ машин дээр энэ газар дээр нэрж тасууд ажиллаа гүйцэтгэж ингэж уулзаж ярилцлага гарч одоо дадлах хийж явнаа. За Дэлхийн банкны дэмжлэгтэйгээр доктортой амжиргаа 3 төслийн хүрээнд манай суманд энэ төслийг хэрэгжүүлж байгаа хэлд бол туйлын их баяртай байна. За төсөл хэрэгжсэнээр орон нутгийн хөгжлийн сангийн хийгдж байгаа хөрөнгө оруулалтын ажлуудад иргэд маань ямар оролцоотойгоор оролцох юм бэ? Иргэд хяналтаа яаж тавих юм? А үнэлгээгээ яаж өгөх юм гэдэг энэ аргачлалыг зааж зөвлөж сургаж байгаа явдал бол туйлын чухал юм аа.
За иргэд хяналтаа тавьж орон нутгийн хөгжлийн сангаар хийж байгаа ажилд оролцоогоо хувь нэмрээ оруулж чадсанаар орон нутгаас хөгжлийн сангаар хийж байгаа ажлууд бол үр дүнтэй байж энэ төсвийн хөрөнгө мөнгийг үр дүнтэй зарцуулах юм чухал боломж одоо чадахыг суулгаж байна гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ цаашдаа ер нь иргэдийн оролцоо гэдгийг бол одоо хангах энэ чухал сургалтыг зохион байгууллаа. Мөн төрийн болон төрийн төс байгууллагуудад ч бас энэ сургалтыг өгөхөд болохгүй юм бол байхгүй гэж ингэж бодож байна. Тэгээд иргэн төрийн байгууллага, төрийн бус байгууллага бүгд чадхавч чадсанаар энэ орон нутгийн хөгжлийн сангаар хийж байгаа хөрөнгө оруулалтуудын ажлууд үр дүнтэй өгөөж өгсөн ийм бодтой ажил болж чадна гэж ингэж бодож дүгнж байна. За төслийн үр дүн бол үнэхээр одоо үр дүнтэй хэрэгжнэ гэж үзэж байгаа. Өнөөдөр сургалтаар бол одоо хяналтын хороо бол Нэгдсэн дараагийн тамгийн газрын төрийн албаа агчид байгууллагын дарга нар нэлээд чадварчлаа. За дараагийн үйл ажиллагаанд бол бид нар ямар ч ажлын гэрээн даалгавар өгөө явлаа. Энэ дээр юу гэхээр зөвхөн одоо хяналтын хорооны гишүүдийг 2 баг болоод сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2017 онд хийсэн нэг ажил, 2018 онд хийсэн нэг ажил дээр нэгэн дээр нь үнэлгээ хийх, нэгэн дээр нь чанар шинжилгээ хийх ийм ажлын үдрлэмжийг боловсруулад, боловсруулсан үдрлэмжийн дагуу үйл ажиллагаагаа хэрэгжүүлээд, үнэлгээгээ хийгээд, чанар шинжилгээгээ тавиад, ингээд эннийхэн дагуу тайлангаа бичиж, сумын иргэдийн төлөөчдөд хуралд 10 сарын 10-нд нэгдсэн тайлан тавихаар үүргийг одоо бүгдд нь одоо өглөөд өнөөдрийн энэ нутгийн хөгжлийн иргэдийн оролцоо суралц бол 2 өдрийн турш маш амжилттай болж өнгөрлөө. За суралцанд маань төрийн албаа хаагч, иргэний нийгмийн төлөөлөл, иргэд маань оролцсноор бас маш оролцох суралц боллоо. Суралцанд бид бүхэн маань сууснаар юу мэдэх зурсан бэ гэхээр одоо орон нутгийн хөгжлийн санд одоо хяналт тавих, за ард иргэдэд үнэн бодит мэдээлэл хангах гэсэн маш олон зүйлүүдийг мэдэж сурлаа. Тэгээд өнөөдрийн суралцыг зөвхөн байгуулсан таньсаа гол төсөл за дэлхийн банкны төлөөлөл за Баянгарын үйлчлэгийн тавны нөхцөлийн ажлын хэсгийн хамтран баярласан талтгаснаа илэрхийлье. Сургалтын тамаргсан иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгчд болон сумын 4 багийн иргэдийн төлөөлөл, 4 бас байгууллагын төлөөллөлд оролцуулсан иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэдэх хяналтын хорог 11 үений бүрэлдэхүүнтэйгээр байгуулж иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор батлуулсан. Хоёр дахь харах хэмжээний хүрээнд 2018 оны 9-р сарын 25-наас 10-р сарын 9-ний хооронд хяналтын хорооны гишүүд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажилд хяналт шинжилгээ үнэлгээ хийж тайлангаа бичсэн. За, манай баг ажлын хэсэг за 9 сарын 19-20-ны өдрүүдэд одоо нутгийн оролцоо, нутгийн хөгжлийн иргэдийн оролцоо сургалтын төлөвлөгөө бол 2 өдрийн турш суусан. За, тэр дотроос одоо Хурлын тогтоолоор энэ 11 бүрийн бүрэлдэхүүнтэй шалтгаан хороо байгуулагдсан байна. 3 дахь шатны арга хэмжээнд Заг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид бас хуралдаан энэ оны 10-р сарын 10-ны өдөр хуралдаж, тус хуралдаанд хяналтын хорооны гишүүд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2017 онд хийгдсэн төсвийн байгууллагын дулааны сан техникийн хэрэгслийг шинжлэх, засварлах ажил болон 2018 онд хийгдсэн цэцэрлэг түрээлэнг хайсжуулах ажилд хийсэн хяналт шинжилгээ үнэлгээний тайлангаа тавьж дүгнэлт зөвлөмжөө танилцууллаа. Үүний дараа хяналтын хорооны гишүүд иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн асуусан асуултад хариулт өгч тавьсан саналыг хүлээн авсан ба төлөөлөгчд иргэдийн оролцоотой үнэлгээг сайн чанартай хийснийг сайшааж хяналтын хорооны зөвлөмжийг хэрэгжүүлэх талаар тодорхой арга хэмжээ авахаа мэдэгдэж иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 10-р сарын 11-ний өдрийн хуралдаанаар үүрэг чиглэл бүхий зөвлөмж гарган сумын засаг даргад хүргүүлсэн байна. Мөн энэ хурлаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэдэх хяналтын хорооны гишүүдийн эрх үүрэг хяналт шинжилгээ үнэлгээ хийх хяналт үнэлгээний тайланг иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанд танилцуулах, хэлэлцүүлэх, шийдвэр гаргах, шийдвэрийн хэрэгжилтэд хяналт тавих зэрэг асуудлыг зохицуулсан журмыг хэлэлцэж баталсан байна. Энэ үеэр сумын засаг дарга Мөнхнасан орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 2013-аас 18 онд нийт 777.9 сая төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгдсэнийг танилцуулж, эдгээр бүтээн байгуулалтын төсөл арга хэмжээний зорилго, үр дүн, сумын хөгжилд ямар үр нөлөө үзүүлж байгаа, сумын иргэд хэрхэн ашиг хүртэж байгааг харуулсан танилцуулга материалыг иргэдэд түгээн танилцуулсан байна. Өөрөөр хэлбэл манай сумд өвдөний төлөөлөгчдийн орон нутгийн оролцоо боллоо. За энэ оролцоонд дээр таамирга уралцлын бүрэнд цол болгож байгаа орон нутгийн хөгжлийн санд одоо иргэдийн оролцоо гэсэн юм сайхан сурвалттай ба энэ тайлан аваллаа. Энэ бол маш их зөв зүйл, сайн ажил байна. Аа үзвэл
Манай энэ одоо хэмжээ шинжилгээ өнөөдрийн хамаа хоёр ажлын үйл ажиллагаасан байна. Амуудаа сумын хаасч болгоцсон, цэцэрлэг хаасч болгохшаа. Амуудаа энэ халаалтын одоо ажлуудыг шалгаад надад тайлан манараа хурлын хурлын төлөөлж тавила. Дандаа нэлээ сайн хөдөлгөө явуулаа. Энэ ажлууд нь гэдэг нь шинэлэг орнодд бол ийм сайхан бодтой ажил болж байна. Энэ одоо цааш нь олон одоо хөгжүүлэн хийх зүйтэй юм аа гэсэн. А тэгэд энэ одоо эрдэнэ хамруулж одоо ингэж хийж байгаа одоо юмсан байх. Эрдмийн талаар бас мэдээл хомсон. За энэ одоо сая манай энэ одоо энэ ажлын баг хоёр удаа ер суралц явуулсан байна. Эрдэнэ нут төрөн баярт нут. Эндээс бол нэлээ олон одоо хийсэн ажлуудын судалгааны үнэлгээ төгөлдөөд гарчсэн байна. Энэ нь бас нэг том одоо цаашилтай ажил байна. Мэдээ орон маань үүсгэн байгуулагдаад сая сумын хэмжээнд хэрэгжсэн сумын байгууллагуудын тодорхой цангийн ажил дээр хяналт үйлгээ хийлээ. А энэ сургалтын үр дүнд бас тайлангаа эрдэнэ төлөвчдөд хурлын хуралдаанаар сая хэрэгжүүллээ. Маш үр дүнтэй болсон байна. А ерөнхийдөө цааш дөрмөлтөд хийж байгаа ажил дээр одоо эрдэнэ оролцоо бол маш чухал гэдэг нь бол бүх сумд одоо энэ ажлыг хэрэгжүүлэхэд бас маш хэрэгтэй юм байна. Аний бас манас баян хамгийн хэмжээнд бас сонгогдож анхны сумаараа анхдагчаараа энэ үйл ажиллагааг хэрэгжүүлж байгаагаараа онцлог юм. Цаашид хяналтын хорооны гишүүдээр сум орон нутагт хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажил, орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажлуудад ажил эхлэх үеэс нь хяналт шинжилгээ хийлгдэг байх. Хяналт шинжилгээ үнэлгээ хийхэд шаардлагатай төсвийг орон нутгийн төсөвт жил бүр тусгаж байх. Хяналтын хорооны гишүүдийг урамшуулах зэрэг саналаас эх оны төсөв хэлэлцэх үеэр дахин хэлэлцэхээр боллоо. Бид өнгөрсөн хугацаанд Күрээ Марал сумандаа бол иргэдийн оролцоотойгоор орон нутгийн хөгжлийн санг яаж эренбэлдэм бэ? Яаж саналаа өгдөм бэ гэдэг дээр бол нэлээдгүй том гарцыг шийдэж чадсан. За энэ маань бол нэг цаг хугацаанд нэг өдөр бүх багууд маань хуралдаад орон нутгийн хөгжлийн сангаар хэрхэн ямар ажлуудыг яаж хийх юм бэ? Ямар өрөнгө оролцоотыг шийдэх юм бэ гэдэг санал асуулга аваад эренбэлэх ийм арга хэмжээг тодорхойлч чадсан гэж бодож байгаа. За энэ арга хэмжээгээ бол бид нутгшуулаад аймгийнхаа бүх сумдад хэрэгжүүлнэ гэж төлөвлөж байгаа. За энэ бол маш сайн туршлага болсон гэж үзэж байгаа. Ингээд нэг цаг хугацаа нэг орчинд багийн иргэдийн нийтийн хурлаа хуралдуулж чаддаг болсон юм чинь бид нэр иргэдэд нөгөө эренбэлсэн арга ажил арга хэмжээгээ гүйцэтгүүлээд иргэдэрийг хянулах нөхцөлийг бид өнөөдөр судлаад нутгшуулах гээд хийж хэрэгжүүлэх гээд явж байгаа нь бол маш сайхан санагдаж байна. За ер нь бол төр хяналттай байх нь хамгийн зохистой асуудлаа гэж энэ яг бодож байгаа. Иймхүү заг сумд хэрэгжүүлсэн туршилтын дэд төслийг доктор Таймжирга 3 төсөлд Баянгар аймгийн засаг даргын тамгын газар, заг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар хамтран амжилттай хэрэгжүүлсэн байна. Цаашид энэхүү жишээ төслийг аймгийнхаа бүх сумдаа хэрэгжүүлж, орон нутгийн хөгжлийн сангийн хэрэгжилтэд иргэдийн оролцоотой хяналт шинжилгээ, үнэлгээ хийх бүрэн боломжтой гэж зөвхөн байгууллагч үзэж байна.